За сайн байцгаана уу? Итгэл яхан дүүсээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Агафи бүсийн альба хөтлөөр эхэллээ. Энэ анх эхний альбад бол нийтээ нэг 20 түнтэйгээр эхэлж байна. А бид бол одоо цаашдаа альба хөтлмөр нь эхний дөрвөн хичээл болох шинэ хүмүүсийг оруулах боломжтой байгаа. За 3 дахь өдөр болгоны 18:30-аас альбамаар эхэлж байгаа. Одоо өөрсдөө ойр дотны хүмүүсийг энэ альба хөтлөвт оруулаарэ гэж хүсэж байна. Би бас энэ хүмүүсийн төлөө сайн залбираарай. Бидний залбирлаа дамжиж олон хүмүүстэй ширэх боломж байдаг гэж өгөө талгуудыг бурхан нээдэг учраас хориолж байна. Хасааны бүс маань өнгөрсөн 7 хоногаас эхлээд альба хөтөлбөрөө эхэлсэн байгаа. Энэ удаагийн альба хөтөлбөр маань эсийн бүлэг болон дэд бүсээр альба хөтөлбөрийг зохион байгуулж байгаа. Өнгөрсөн 7 хоногт дэд бүс маань альба хөтөлбөр эхэлсэн. Нийтдээ 9 шинэ хүн эснийг бас таньж мэтгээр ирсэн байгаа. Тэгээ та бүхнийгээ би бас уриалж байна. Удахгүй Иесус Христ мэндэлсний баярын өдөр болно. Нэг ч гэсэн хүнийг аварч тэр авралын бэлгийг өгөөсэй гэж хүсэж байна. Үйлчлэл дотор эзний баяр хөөр та нарын дээр дүүрэн байх болтугай. Бидний дэмжлэг бол залбирал болон санхүү юм аа. Бидэнтэй бас холбогдно уу гэж таныг уриалж байна. Сайн байцгаана уу. Иммануэл бүсийн альба хөтөлбөр сая бүтэн сайдэр 34 хүнтэйгээр эхэллээ. Тэгээ дөрвөн дэдс маань 2-2-оороо хуваагдаж хийж байгаа. Одоо ирэх хагасын өдөр 2 дэдс маань 4 цагаас хийгдэнэ. Нөгөө 2 дэдс маань бүтэн сая өдөр ням гарагт 4 цагаас хийгдэнэ. За альба хөтөлбөрт маань шинэ хүн урих боломжтой байгаа. Тэгээ доорх дугаараар холбоо барьна уу. Тэгээ бидний төлөө бас залбирч өгөөрэй гэж та хэдийгээ уриалж байна. Сайн байцгаана уу амьд өгчүүдээ. Ахмадын үйлчлэлээс 2-р 4-р өдрийг ахмадын залбирлын өдөр гэж гаргаж байгаа. Энэ бид хамтдаа цуглаад бас Монгол улсынхаа төлөө, сүм чуулганыудын төлөө, гэр бүлүүдийн төлөө, үр хүүхэд хойч үеийнхэн төлөө залбирдаг энэ гайхамшигтай цаг байгаа. Энэ цаг та бүгдийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Тэгээ ахмад ээж аав, ихч, эмээ өвөө нараа бас энэ залбирал давчирч үйлчилж өгөөч гэж хүсэж байна. Та бүгдийг бурхан өрөөх болтугай. Харах тун. Үеийн төгсөл хүртэл би танартай үргэлж хамт байх болно гэж айлдав. Матай 28:20. Альба бүсийн нийт гишүүд анхаарлаа хандуулна. 12 дугаар сарын 1-ний пүрэв гарагт 19 цагт бүсийн нэгдсэн цуглаан чуулганы байранд болно. Альба бүсийн нийт гишүүдийг бүсийн цуглаандаа хүрэлцэн ирж хамтдаа бурхныг хүндэтгэн итгэл дотор нөхөрлөхийг урьж байна. Хүүхэд байхдаа анх бүхчүүдийн барилдааны тэрс маа чөлөөтхийн бүхчүүдийн тэрэг барилдаан тэмцээний зурагтай харахтай би яг эднэр шиг нэг өдөр яг эднэр шиг болоод эднэр шиг бүх болоод эднэр шиг ийм гоё тамирчин болоод нэг өдөр дэвжээндээ гараа зогсож явах юмсан гэдэг тийм хүсэл мөрөөдөл хүүхэд байхад намайг бүр яг эзэмдэж тэгээ намайг энэ хүсэл мөрөөдөл маань нэг өдөр намайг чөлөөтхийн дэвжээн дээр аваадсан байгаа. 2008 он Бээжинг олимпийн жил би яг энэл жил энэл олимпик зориулж би яг өөр хөнгөрсөн 10 гаруй жилийн турш бэлтгэл хийж ирсэн гэж би өөрөө бодож төлөвлөж бас зорж исэн. Даанч харамсалтай нь энэ тэр жил миний хүснэр бол чадаагүй. 1 сард нь бас улсын арга шалтгаан би алтан медалийн төлөө яалагдаад мөн 3 сард нь бас Азийн арга шалтгаан би хүрэл медалийн төлөө яалагдаад сууж яхад миний дотроос маш том зүйл гараа явчихсан надад санагдсан. Тэгээ би яг бурхан руу хандаад хашгирж исэн. Аваа би яг энд л зориулж, би энэ жил зориулж бүх юмаа зориулсан шүү дээ аваа. Би амьдралынхаа маш олон жилийг бас биений спорт зориултаа энэ л зүйлийн төлөө би зорж исэн шүү дээ. Харин тэр үе надад хариулт нь ирээгүй. Гэхдээ тухайн үе надад нэг л зүйл миний дотор надад санагдчихсэн. ертөнцийнс надад яг илүү даруй зан чанарыг надад зөвшөөр зааж өгч байгаа юм байна гэж. Тэр үеэс хойш одоо ч гэсэн миний дотор нэг дуу хоолой явдаг. Бурхан яг бидний хүссэн бүх зүйлийг өгдөггүй. Гэхдээ тэр бидний хэрэгтэй бүх зүйлийг харин бидэнд өгдөг юм байна гэдэг би одоо хүртэл яг бодсоор яваа.
ертөнцөө эзэн бидний аав, ертөнцөө эзэн бидний найз байхыг хүсдэг. Тэр биднээс өдөр бүр өөрлөө нэрж, өдөр бүр бид түүнтэй хамт ярилцаж, тэгээ бүх зүйлээ түүнтэй хамт хийгээсэй гэж тэр биднийг хүсдэг. Би өнөөдөр аав болсон. Тэгээ яг энэ хүүтэйгээ харилцах харилцаа маань намайг илүү бурхны талаар бодоход илүү их ойр байдаг. Ягаад гэвэл хүү минь намайг ааваа гэж дуудах үед миний зүрх сэтгэл үнэхээр гой байдаг. Тэгээ хүмүүс одоо бүрэн хилд ороогүй ч гэсэн надтай ингээ харилцаж байгаа намайг баяртай бодгодог шиг ертөнцөө эзэн биднээс яг ийм зүйл хүсдэг юм байна гэдэг би өдөр бүр ойлгосоор байна. Тэгээд бурхан хизээж биднийг айцаар дагуулдаг. Бурхан биднийг хайраар хөтэлдэг. Тэр хайр, тэр амар тайвны бурхан. Өнөөдөр бидний донд анх удаа хүрэлцэн ирсэн зочин та анхаарал хандуулна уу? Та цуглаанд болсны дараа 1-р нэгт хүрэлцэн ирж суугаарай. Бид танд Есүс Христийн тухай болоод чуулганы хадлаар товч танилцуулгыг хөрөх болно. Амьд үгийн мэдээнд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирэх 7-р нэгт тань ажил үйлсийг Эзэн Бурхан илгээрэвэх болтугай.